Бодож байна гэсэн шүү дээ. Одоо амьсгалаа. King. Галуу. Гатуу чи хаанаас ирлээ? 11-ээс аль түрүүл явсан, одоо бараг ирж байгаа юм. Цуг ингээд яг гоё зэрэг эхлэн шүү гэдэг ингээд. Хаа чинь жижиг болчих юм да. Аа. За үүд рүү гараа зураг гоё даруулцгаая. Бум бум хэсэг хэсэгээрээ. За, шинэ жилийн мэнд. Өө, би шууд өөрийнхөө уншаад тэр би New Year гэж уншаад байгаа, шууд өөрийнхөө уншаад. Бас болж ш тэ. За, шинэ жилийн мэнд. За, шинэ оны мэнд. За, шинэ оны мэнд. За, сайхан вайны аваад яг л ирж байгаа шүү. Яг цагтаа эхэлдэг ямар лаг юм бэ те. Тэгээ тэгээ. Ирлээ. Таваас Эрчүүд бол тэгэл цагааг ялсан зүгээр. Эрчүүдийн шинэ жил бол цагтаа эхлэх нь тодорхой. За Цагаа маш сайн барьж байна те. Амар идэв. Юу юм? Тэр жилийг даваа мавааг оруулаад энэ жил тэгээд өөх. За, энэ чи одоо ерөөсөө За, энэ чинээс вайна аваарай бүгдээрээ. За, вайна вайна. За, болгоё. За. Цаад руу жоо явах гэсэн юм уу? Одоо ирж байгаа. Одоо энэ чинээс хэн дутуу байна? Гантөгрийн бүлэг гатуу тэгэл болно шүү. Оо. Тэгээ эхэлж амсцаг болчих. Энэ ганц нэр яаж За. Энэ сая нойж. Аа за. За, чи чи. Тэр За. үе. Тий. За. За, шинэ оны мэнд ээ. Аз жаргал мэдэцгээе. За. Ястаа бай. Яа, халуун байсан. Мань ингээ орчих. Энэ халуунаас чинь хөгжөө эхэлж байгаа юм. За. Бараг орчихоос эхэлж тий. Орц орц. За, за хүртгөөлгөр ах ийш. Я вайна аваарай. Вайн татвал тэгэл орчих шин наа чи зүгээр. Зарахгүй зарахгүй. Зарахгүй зарахгүй. Албаны юм чи албаны байх хэрэгтэй байхгүй. Бэлэг хүнд өгөх. Боох юм байвал дотор боогоо. Авч явахдаа шорож ирж байгаа. Яг бүхлээрээ шороод бичих юм бэ. Автахаа дөрвөлжин болгож очих байх та эзэн. За, ингээд 2025 оноо үдэж 2027 оноо буюу 25 оноо үдэж 26 оноо угтах ёслолын ажиллагаа нээж намайг үг хэлгэнэ, баяраа. За, ингээд одоо үг нь эхлэх гэж байгаа шүү. За, ингээд бүгдөө хамтдаа сайхан хэдэн жил 17 оноос хойш одоо эдийн хүртэл хамтдаа зүтгэж яваа сайхан дүү нартаа бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд шинэ оноо амжилт бүтээлээр дүүрэн угтахын төлөө энэ хундагыг өргөе. Эрүүл оршигээ. За. За, хүрхгүй учраас дамжуулан. За, төлөө. За, төлөө комбе. Дуу явах уу? Цайлан мөнгөн. За, эрүүл байгаа юм чи одоохондоо бол татчи татчи. Хүү. Аз жаргалын нэг хундагыг. Нэг татсан л бол миний хоолой шингэрэн дахиж би үгэлэхгүй. Эргүүн их амжилт та бүхэндээ хүсэн ерөөгөө Монголын өглөө гэдэг сайхан дуугаар эгшгийн цэнхэр хадаг өргөмөр. Та бүхэндээ аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Тэгээд ах нарынхаа энэ санаачлалыг хүлээж аваад хэрэгжүүлсэн Бурхан баатартаа маш их баярлалаа. За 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 найзын тухай дуу дуулчих. Аа чи мэргэжлийн караоке ч л дээ. Доош тавьж байгаа, доор тавьж байгаа. Доороос доороос. Энэ доор нь аянд шууд тавьж байгаа. Үгүй энэ дээр тавих гээд байхгүй. За. Оо, Зөөр. Ямар халуун юм бэ? Аа цагаан нар шүүдлэг хийдэг шүү. Айц хөрвөл айц айц айц. Хүний хүний юу вэ чи? Айц зүг зүг зогссон. Айц. Юу байдаг гэсэн? За энийг аваач одоо. За, тос гоожуулаа тэр хүнд нөгөө тавьчих. Тэр тас айц. Тэр хайрц. Аа тэр наад руу гайч. А энэ чи одоо зүг болж. Шүлдээ. юм шүү. За одоо. Утга нь нэр энэ дотор яа. Энэ. Бүр том тухай. За урдаар нэг зураг дарах юм уу шууд задлах юм уу? Зал За зүгээр задлаад бичлэг хийж зургаар. Наа чи арай биш. За. За зүгээр л задлаа. А энэгээр задал энэ арай. За За за. Баяр наа чи бас бичлэг хийдэг шүү. А хий за ингээс хийх. Надад сая гарал зураг байцсан. За. А одоо бид тэгээд юу яах юм. За. За ах нь одоо тэгээд одоо 7 жил бэлтжээж бодож ээж хийсэн боодог шүү. Ямар удаан болов. Энэ юу юм? Камераас цаашаа цаашаа шууд За шууд цааш үргэлжлүүлье. Хүзүүрээр хатга. Ээ зөв. За. Юу энэ чи ёстой ланжгар юм бэ нөө. Саяхан голж ирсэн. Гар халаад. Үгүй гар халсны л ярьсан биш. Аа. Ээ. Гүйцээч дээшээ. Энийг юм байх. Тойруулаад авчих. Гүйж тойруулаад. Аа. Хүүс юм. Нөхөөс. Нөхөөс. За. За. За урдаар чулуунууд авах уу? Төмпөлд хийчихье тий. Төмпөн байна уу? А ийш нь ийш ийш нь хийчих. За чулуу авчих нь атгаад тэгээд Ийш ийш. Яг нөгөө өөрийнх нь юу гэдэг Ийш нь тарган хонь биш л байгаа даа байхгүй. Ер нь бол яг Тэгэл гол. задалдаг шиг тарган бол харагдахгүй тий. Тэр чинь бол энэ минь амар өөх харагдчих. Тэгээ манай за энэ чулуу барих нь бариарэй. Манай яг өөх хийж байгаа. Чулуугаа бариарэй. Уусаа өөх хийж чадахгүй бид чулуу гаргадаг юм бол Надаас асуусан. Тэр А дундждаар хэлсэн би. Аа тийм үү. Өө чи тарганы гэхгүй. Би бол надаас тарганы Гарan чулуу юунаас хийх вэ? тарга. Тарга. За энэ чулуу барих нь бариарэй. Ямар аа. А болгоод биш л гэж байхгүй. Нэг гулгууртай л үзээд байна ганц гахваа. За одоо жинхэнэ гулгаар л ирлээ мэдүү. Юу бол авчихлаа. Тийм гой дуудаа биш байна. Энийг чулууг авахгүй. Оо өөрөө гутал авчирдаг гэж. Нэг шатаа Тэр доогуур нь гулгуул агаар. Доошноос мангар томор. Гулгах ингээд явчих хэрэгтэй. Ингээд Энэ палбуус ингээд палбуус байгаа. Эднэр дээр аваад ясмас ахмадаа аваад болохгүй. Шөлийг эхэлж авахгүй. Тэр амар. За. За одоо энийг л ингэж гулгуулна шүү дээ. Ой наа тийм сүхгүй. За. Өлж аваад. Энэ тав Нөөх юм. За чулуугаа аваад хайрцаг руу хийгээд. Ясмаг нь аваад хий. Янз бүр. Сурлаа. Гоё амт мамт янз бүр. Гоё юм байна уу? Тийм, ёстой гоё. Янз. Оо баг энэ тав. Маяг. Чулуу аваад аваад шууд хийгээд авсан. Бид нар одоо тэгээд энэ ч одоо тэгээд. Яг орчин найрлага майрлага нэг яг нэг юу тогтсон байх те. Байнга хийж байгаа улсууд тэгээд Тийм албах давс. Тийм албах юу вэ? Яа яа. Яаж юм бэ? Амт бол гоё юм бэ. За энийг цааш нь тавь. Одоо чи Чи гартаа ингээ Шүлийг яаж вэ? Ядаргаа хөөх үүсээ. За худаг барьж байгаа нь газ газ Шүлийн юм тах. Шүл Шүл авна. Шүл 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 аяг шаацаа авсан байна. А юу нэ? За юу. Юуны асуу. Сүүлийн яа гэхээр. Энэ цаг аваад тавиач. Ганц юу тавга. Ай. Энэ чулууг нэг аваад цааш тэгээд. Яг энэ чинь тавга. Авчмаар байна. Уг нь яаж Барих нь барь барихгүй нэг аав тэр хоёлаа аваа. Би чулуунуудын тэс аваад хийж наа чи байна. Хөөж хутгаа авч. Яг үнэ. Шууд шууд ээ яг үнэ. Тийш хийгээд юм. Наа чулууг чи одоохондоо барих хаар Тийм тийм. Одоо яг Дахин эхэлсэн чи нэг За бүгдээрээ ер нь бол эв эрүүл сав саруул явахад ажил бүтэн шүү дээ. Тийм ээ. Тэгэл би эрүүл байгаарай л гэж. Пелен аль нилээ? За явандаа л босч шүү дээ. Одоо бид нар Хазаас хазаагүй. Би дэмжиж. За эхлэв үү? 1 2 3. За эхэлсэн хамжин шүү. Болоогүй шүү дээ. Энийг бол дуулах гэдэг. Үгүй ээ тэгж болохгүй. Одоо дуур. За дуур. Дом думби. Өө манайхан хараарай. Баярын өмнөөс дууж өгч байгаа шүү. Баярлалаа. Сайхан. Нөхөрлөж яваа гоё улсууд өнөөдөр цугларсан байна. Та бүхэндээ аз жаргалыг, бас гэр бүлд нь аз жаргалыг хүсэн ерөөе. Энэ гадуур аж. Аа, аваад би. Азаа ирж байгаа юм гэнэ. Би дүртэйгээ хүндэтгэж ирсэн Азаадаа баярлалаа. Эхлээд тэр идэ мэдээ амсуулсан уу? Жимс юмс амсаадаа. Одоо амсаж амсаж. За амсаад амсаад амсаад. За тэгээд ирсэн Азаагаа хүндэтгэж эхлээд нэг тулгачих. За тэгээд За. Тэг архи Танд байгаа юм уу? Байхгүй шүү дээ. Ариг наагур чинь байгаа юм уу? Нөөцтэй бид хоёр ингээд. Өөрсдийнхөөрөө тулгах юм уу? Азаагийнхаа өгснөөр тулгах юм уу? Эхлээд нөгөө юугаа дуусгачихгүй да. Яг бас хүмүүс бас өөж ахын үгээс асуу. За. Аяг нь Баяраа. За бүгд энэ дархаа чи өөр хэлсэн юм уу? Дархаа уцаар Энэ зохион байгуулагчийн утсыг хагацахгүй болох байлаа. Зүгээр ажилтаа байгаа. Хүмүүс нь дуудаад янз бүр болоод юм Тооцоо моцоо юм хийж байгаа болов уу? Тийм баг. За баяр. Хүрлээ аягаа барь. Оо байна. Би энэ дуул нүгнийхээ олдгоо. Гатуу тэнд үйлчлэл яваад байгаа шүү. Хайлуур мөрөд бол юу нэ? Юу нэ? Хайлуур мөр шүү дээ. Алтан жаргал. Аа тий. Олдгоо. За ади өөртөө хийгээгүй юм. Дуусаа дуусаа. Гөө юу гэж юм? Өөр дээр ирсэн чинь наад чи 10 цаг болсон. За ингээд нам дуусаа. Бид хэдийгээ хүндхэн ирсэн гэрэлтэй гэгээтэй гэрэл нэмэлт гэрлэний хэрэггүй азайтай баярлалаа. Миний дүү. За. Захлаа пизда дуулаарай. За пизда нэг дуулчих даа юу? Захлаа пизда би нэг дуулчих та. Гуйлахгүй дуулаарай. Тасраа шат. За дүүдээ баярлалаа нэр найзуудаа хүндлээд бас ирсэн. Бид хэдийгээ хүндхэн ирсэн дүүдээ пизда баярлалаа. Шинэ оны мэнд одоо. За. Зураг гараа сэтгэлөөрөө та хэдийн зургийг явуулаа. Тэгээд сэтгэл ирлээ. За ёстой арай ч бас. За нэг Одоо миний дуу шүү дээ. Нэг бүтээлийг бүгдээрээ үзээд 2026 оныхоо ололт амжилтыг угтаад оргилуун дарсаа боловцгаая. Бүж ахраа. За Бүж ах маань бол жиг бүх юмны тай манлайлал байгаа шүү дээ. Хацал дотор гоох үү. Өөр За жоохон төгсөөч. Гой за гой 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 гой. Гой гой гол нь чинь гой шүү. Яа гой. За. За гой гой гой. Аль бац яг над дээр Энэ оргилуун дарс гэдэг чинь оргилж өөрөө ингэж буудаж яхад гол кайф шүү дээ. Тэрнээс бүг гээд буудаад ямар уух гол биш. Нөгөөх нь буудаа яг миний толгой дээр ургаж байсан байхгүй. Онгон чиглүүл гэсэн. Тэр галзуу толгоор бол явах гэсэн. Яг явах гэсэн тэгээд за. Аа бол. Үргэл явуулаа. Өөртөө хийгээгүй байх юм. Өөртөө Өөр аваагүй юм байна. Энд байна шүү дээ, энд байна. Аа яг болох байлгүй дээ сүүлдээ очирсан юм байна. Харин тусалж байсан наа чи уучин дөө. За гоё гоё. Өөр хой азай. Гантөмөр. Баяраа. Иш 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 жоохон нэмэд ич. Гантөмөр энд байна. Аваагүй. Нэмийг инээ. За ингээд. За азар нь авчлаа. Наа түр. За ингээд Тэгэхэл ёстой. ирж байгаа 2026 онд энэ дарс шиг оргилон байгаарэ. За. Ээ янз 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 янз. Одоо дүүтэйг. За бүгдээрээ нэг ерөөлийн хондгыг ёроолгүй авцгаа штэ. Бүгдээр нь хөдрөн шүү. Мэдээч. За би хөлгөөс юм татж чадахгүй. За гоё гоё. Дархаа хэлгээс юм татж чадахгүй. За одоо ингэ одоо бас нэг өнөөдрийн баярын гол бас нэг үйл ажиллагаа бол За энэ гоё хурал. Азтан шалгаруул. Азтан шалгаруул. За өнөөдөр гэртээ баярын бялуутайгаа баярын шампанскайтайгаа гэртээ харих. Одоо ийм байгаа. За орны санал байна. Өнөөдөр бид нар яг 13 удаа гэсэн байхгүй юу? Одоо энэ дотор. Ахын нэр байхгүй за юу. Таны нэр байхгүй. Таны нэрийг оруулъя за юу. Дориг ахын нэр байгаа. Дориг ахын нэрийг ор таны нэр гарч ирж за юу. Дориг гарч ирвэл Дориг гэх юм бол таны нэр байгаа шүү за юу. За одоо ингээд Одоо эд үедээ явж байна. Одоо би ингээд та бүхэнд танилцуулъя. Бүгд наашаа хараарай. Анхаарал нааш хандуулаарай. За өнөөдөр ингээд бас компьютер Ворлдын хамт олны. Гэхдээ хамт олон компьютер Ворлдын хамт олон гэж хэлэхгүй. Өнөөдөр компьютер Ворлдын сэтгэл санаа нийлсэн ах дүү нар байхгүй юу? Ах дүү нар. Ах дүү нарын өнөөдөр шинэ жил болж байгаа. За өнөөдөр ингээд шинэ жилийн үйл ажиллагаа маань ингээд энэ дотор ингээд яг бидний яг 13 нэр байгаа за юу. 13 нэрийг одоо ийшээ ингээд тавганд хийлээ. Баяа Дариг хоёр аваа. Бараг ийш хаацсан байх дөө. За ингээд тооноо үзчихье. 4 10 13. За ингээд 13 нэр байна. А ярьж шүү. За өнөөдөр одоо за өнөөдөр ингээд гэртээ баярын шампанск бялуутайгаа харих эхний азтан. Хамтдаа өстэй тий. Энэ хараа эхний азтан. За ингээд 13 нэрээс л яваа за. За өнөөдөр суугах юм бэ? За өнөөдөр Пүүжээ ахыгаа бас л тий. Өөрийгөө сугах үү дээ. Хамт олонныгоо бас Өөрийгөө сугахгүй юу? А өөрийгөө сугах ганцхан тэр чинь хийж байж. Ёндоо шүү дээ. Ёндоо байхгүй юу? Өөрийгөө сугаж бол өрөөний сугаж бол тэр хамаагүй. Энэ рүү хий гэсэн чи орохгүй шүү. За ингээд Пүүжээ ах маань одоо хамгийн эхний азтан бол тий. За энэ дотор ингээд 13 Би энэ хараа буланд бөөгнөрүүллээ шүү. За. Тэгж байгаа нь авлаа. За Пүүжээ ах маань за нэгийг авлаа. За сууж байгаа. За Пүүжээ ах сууж. Наач 8 үсэг үсэгтэй хүн юм. Цэгэр цэгэр төгссөн. Йоо. Энэ ямар аймаар зэвүүн нэр вэ те? Ар талаас дөнгөж биш хуйж байгаа байхгүй. За ингээд харсан чинь тар гэж төгсөж. Тар. Дархан баатар. Тар гэж төгссөн байж. Биш. Дархан баатар. За ингээд явууллаа. Баатар. Эрдэнэ Баатар. Баатар гэж төгсөж. Баатар гэж бас нэг төгссөн бай. За хоёулаа Баатар. За Баатар гэж төгссөн бай. Би цааш явуулахгүй. За ингээд гэртээ тэ өөрийн ад жаргал амьдрал болсон гэртээ эхнэртээ үр хүүхэдтэй баярын шампанск бялуугаа авчиж тэр хүн хэн бэ гэвэл Чүмбаатар. Эрдэнэбаатар гэдэг хүн байна. Баярлалаа. За ингээд За шагналыг гаргуулъя. Биш энэ юм авч. За Пүүжээ гараад зураг даруулчих. Юу аа? Би гардуулъя. Цог зураг даруулъя. За энийг гардуулаад таарчих. Яг хажууд сууж байгаа шаа. За. Зургийн дараа уцаар дарчих. Та нар нас чи болоогүй гэдэг. Цаад гараад. Үнэ үнэ үнэ. За зургийг нь уцаар дарчих. За зургийг уцаар дараарай. За гардууллаа шүү. Гардууллаа шүү. Ээ за миний ах. Ингээд ямнаатай та баярынхаа ширээний шампанск бялуутайгаа боллоо шүү дээ. За баяр хүргэе. За баярлалаа бүгдээ. За зураг дараагүй. Зураг дарлаа. За. Тийм л дээ суглаан дээр. Яа. За. За ингээд дараагийн шагнал болох. За дараагийн шагнал. iPhone 14 Pro. Айгүй. За водка. Угай гэдэг Орос водка. Энэ ботоор жинхэнэ Оросоос Орос ориг. Одоо энэ бас баярын ширээ. За энэ тийм угаасаа. За энэ ингээд дараагийнхаа азтыг болгоолаа. За ингээд Эрка одоо. Эрка бас хуглаад өгнө. За энэ дотроос ингээд яа. Эй Одоо төвлөж бид мангаад нөгөө чинь аа яа яа. Тэ өсгөн төгссөн хүмүүс суух юм бол Яа, за баярлалаа. За та сууж. За өнөөдрийн ингээд үйл ажиллагааны бас дараагийн нэг азтан тий. Бас л ямар хүн байгаа болоо тий. Бас зэвүүн байгаа даа. Галаасан балаасан хүн байх юм. За мэдэхгүй. Долгижоо гэж байна. Наа чи бараг 60 70 он явчлаа. Хөөе, ард нь аагаар хэлээд байгаа ард. Аа тэр хүн. Хэзээ ч би байхгүй гэдэг нь тодорхой болов. Алиа юм уу? За энэ хүү шагналын эзэн Гэ овогтой. Батулга байна. Баяр хүргэе. За энэ шагнал авлаа. Энэ бас сургаж бас те. Энэхүү азтан газраас азтнаараас тэг ингээд ийм сайхан Наа чи ямар эдээний дээр за баяр хүргэе. За зураг дараарай. Энэ усынхаа ер нь явж явж та. За дараарай. Бүх юм татсан. За гоё шүү. Баяр хүргэе найздаа. Одоо танай аврагч яваа баярлалаа. Батлах гэнэтийн шийдвэр орж иж За Гантамөр хамгийн сүүлийн шагналыг ганц. За ийм байгаа. Шагнал дуусаагүй байгаа. Шагнал дуусаагүй байгаа. Азтан дуусаагүй байгаа. За дараагийн азтан Гантамөр ганц шалгаруулъя. Дараагийн азтан шалгаруулахаас өмнө би хэдэн үг хэлье. Өнөөдөр энэхүү бас тэ үйл ажиллагааг дэмжиж оролцож байгаа IDDA гэдэг компани ерөнхий захирал Адихүү гэдэг эрхэм хүн компани зүгээс шагнал тодорхойлъё. Өөрийнхөө компаниас бэлэг өгье. Энэ хүнийг азтан болгоод өгөөрэй гээд. За ингээд энэхүү Power Super Charging гэдэг энэ ажил дээр ингээд тавиад одоо сүүлийн удаа шүү дээ. Бүгд л одоо ингээд Vice Charge ингээд цэнэглэгчийг одоо азтан болгож өгье гэсэн. За ингээд Адихүү найздаа бол тэ Өөрөө За баяр хүргэе. За ингээд одоо энэ супер азтан одоо За компани гурван байгаа шүү аваад ирээ. Ажил надад үгүй гэж бодсон юм За бэ. хийж байгаа даа. За уцаа сэнэглээ байц. За Гатлаа өдөө савлаа гэж. Намайг нохоо. ингээд Хажуудаа шат штэ. Хажуутгаа гэрч юм байх. За сууч юм байна. За энэ хүн бол үнэхээр нэрээ тэ би өнөөдөр азтан болъё гэ тэ хичээгээд сэтгэл нь хөөрөөд догдлоо тэ тийм хүн байна. Өнөөдөр тэр хүн хэн бэ? Хэн бэ өнөөдөр? Батлаг байна. Өнөөдөр тэр хүн хичээгээд зориод биднийг чиглээд ирсэн. Донцолж жав. Азаа! Баяр хүргэе! За өнөөдөр хараа донжиж явж гарч ирсэн шүү. Донжиж. Араарай. За өнөөдөр энэ найзгаа бас өрөө давтарсан тэ Гантумар ахдаа бас баяр хүргэе. Өнөөдөр найзыгаа бас сэтгэл зүрхээрээ урьж автраад найз бас өнөөдөр бидний хүндлээд зориод ирсэн тэ азтан боллоо баяр хүргэе. За ингээд Йоо IDD компани шагнал нэрвжил шагналаар ахыг шагнал урамшуулж байна. За IDD компани захирал Адиго гарч ирээд бэлгийг гардуулна. За зураг даруулаарай. Өнөөдөр сайхан байна. Йоо яа. Өнөөдөр гоё юм тэ. Өнөөдөр ингээ азтан болж байна, сайхан байна. За за. Азаагаа Зураг дарсан ямар ч байсан. Баярлалаа. За дарж дарж. За бид нар хурал хурал. За за. Чи ч бас санаа гаргасан. Би санахгүй шүү. За. За болоогүй. Яа яа. Хой байж болоогүй. За ийш хараад аль ийш зогсоо. За за. Болж шít. Зураг болсны бол энэ Цэрэн бодох хийгээд. За баярлалаа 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 баярлалаа. Баярлалаа. За одоо ийм байгаа. За одоо ингээд миний зүгээс болон тэр байгууллагынхаа яг өнөөдрийн шинжний зүгээс бэлэг одоо ингээд супер азтан шалгаруулах маань өнөөдөр яг ингээд дуусчлаа. За яг энэ одоо шагнал аваагүй 4 8 яг 10 хүн байна. 10 хүн байгаа шүү. Энэ дотроос яг 3 хүн аваад 10 хүн аваагүй байгаа. А гэхдээ би ингэж бодож байгаа байхгүй юу? Салхийг бол Адиа гэдэг миний найз ID компаниас сайхан төлөөлүүлээд салхийг хагаллаа. Бусад компани дарга эрхлэгч нар бас нэгийг бодуушаа бидтэй тэгээд одоо нэг хэзээ дуу явъя. Дуу яваад өргөн эргээд хөгжлүүлээд үлдсэн 10 хүнийг одоо сугалаа явуулна шүү заа. Гэхдээ ах нь хоёр шагнал явуулчих шууд. Гэхдээ шууд биш ээ. Эргээд нэг явуулна. Шууд явуулах юм. Шууд явуулчих. За эхний юу Эрэгцтэй байсан үедээ л За тэгвэл юу өгөх юм? За юу өгөх юм? Эхнийх нь юу өгөх юм? Гараад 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 за. Лаад 300 Компани захирал Гантөмөр өнөөдөр хоёр азтан шууд шалгаруулъя гэж байна. Энэ дотроос үлдсэн 10 хүн дотроос. Гантөмөр. За Гантөмөр. За Гантөмөр үгээ хэлье. Үгүй одоо энэ ах дүү нартаа одоо баярлалаа бүгдэнд нь аз жаргал эрүүл энх сайн сайхныг хүсье. Одоо эхний сугалсан хүнд 26 оны шинэ 200 мянган төгрөг шууд дансанд хийж өгье. А дараагийн дахиад сугалсан хүндээ 100 мянга хийж өгье. За. Би боломжоор юу ёо. За би Вау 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 вау. Тэгээд азтай 10 хүнээс Хоёр хүн нэг За ганц бос. Гэхдээ хавь. Дархан ингээ хүн босохдоо л үлдсэн хэдэн л Тийм үлдсэн хэдэн л явж байгаа байхгүй. Тий. Одоо шагнал аваагүй хүн 10 хүн байгаа. Тийм шүү дээ 10 хүн дотроос та өөрийгөө сугаж болно шүү дээ. Тэгээ болно. Хамаагүй. Хамаагүй. Энэ хүн өөрөө Энэ дээр бол тооцсон шүү. Тийм, тооцно. Би хоёр удаа сугалаа сугална. За хамгийн эхнийхийгээ сугалъя. За ингээд өнөөдөр бас л Ёндоотой хүн 200 мянган төгрөгийн хассан болох нь хамгийн эхний хүн шүү. Эхний хүн 200 мянган төгрөг. За Бараг болсон. Энэ хараа бодож байгаа яа. За авсан. Чимээгүй. Наа араагаа төгсөө бай. Аа төгссөн бэ. Баяраа. Баяраа! За ингээд 200 мянган төгрөгийн хассан баяраа. За баяраа та. Бичиж байгаа юм уу? Баяраах бол надад Микро Сити гэдэг компани яг нэрмж шагналаа шагналаа. Амар хөрөнгө оруулалт хийж байсан хүн байгаа. Надаас одоо 5 6 180 50 авч өнгөрсөн хавар зураг авч ажлаа хийсэн. За баяр хүргэе. Юм чи ингээд эзнээ олно гэдэг чинь Гоё юм, те? гайхамшиг. Ямар гоё юм бэ те? Шагналаа авч за баяр хүргэе. За одоо ингээд сүүлийн 100 мянган төгрөг авсан. За зураг дараарай. Бичлэг хийж байгаа. Аа. Гэхдээ тэр цаана зураг дараарай. Гэхдээ би энэ учрыг олохгүй л байна. Бариа сууж байгаа. Бариа сууж байгаа. За сүүлийн 100 мянган төгрөг. Би шаацжээ бараг шаац. За сүүлийн болвол дахиад намайг модож явдаг их дотн байдаг, их таньдаг. За тийм надад итгэдэг хүн байгаа шүү. За хамгийн Гадаа мэддэг бэ те. Араагаа төгссөн. Таагаад байна уу? Таагаад хамгийн бүдүүнийг авсан. Хамгийн бүдүүнийг авсан. Мэнд сайхан. Ее! За миний ахаа баяр хүргэе. Өнөөдөр миний ах 100 мянган төгрөгийн авсан боллоо. Хараа Тийм бас тийм. Миний ах азтай шүү. Юу чи ингээд нөгөө юугаар Одоо ийм байгаа шүү. Манайхаа 8 хүн үлдсэн. 5 шагнал өгөх боломж байгаа. А сүүлийн 3 бол За одоо дуусгаад яах юм бэ? Одоо тэгээд хүн амьтны шалгаа. Үгүй. Тийм ээ. За мэндэ байгаа байхгүй. Энэ одоо би хэдэн жил ажиллаж байгаа юм бэ? Компьютер ланд 12 оноос хойш ажиллаж байгаа тантай нийлж ажиллаж байгаа. Би ямар ч гэсэн тэр хугацаанд та миний асуудлыг шийдэж явсан байгаа. А тэгээд дээшээ одоо миний нэг тэжээлийн булаг шатахад мэндэхт оруулаад өгдөг. Алавтай юм шиг. Шууд засаад өгчихөөл дараагийн хүнд нь өгөөдгийг гээл яваад ингэдэг. Тэгээд тэрний чинь зөвшөөрч буян хариулт нь ирж байгаа юм шүү ах минь. За гоё гоё. Шүтэж явдаггүй. Миний мэргэжил гайхамшигтай мэргэжил. Энэ бол электроникийн За зураг дарсан уу? Хүнд асуудлыг шийдвэрлэдэг мэргэжил юм байна. Тийм учраас би түгийнхээ